За. За ингээ гэр бүлээрээ Солонгос улсад ирлээ. За тэгээд сая нөгөө юу н асууж байна. Ямар нэгэн танд төрөл болон байгаагүй юу ч байхгүй. Тэгээд бид тэднийг 7 хоног Солонгос улсын аж амьдралтай танилцаж бас юм үзье гэх. Тэ Монголоо. Тэ. Манай гэр бүлээрээ ингээ явж байна. Тэгээд Инчоны юу? Тэ онгоцны буудлын дээр ингээд ирсэн. Ингээд гэр бүлээрээ ингээд Дээрээ хаацсан байна. За ингээд түл тэр онгоцны халгаар нь гараад очиж илтэ тэ. За тэгээд ямар цоохон явж байна. Солонгосын амьдралыг бас үзээ мэдээ гээд тэгээд эртнээс төлөвлөсөн визийн чинь 7 сард өгдөө. Виз 7 сард өгдөө. 6 сард визээ өгөөд 7 сард гарсан. Тэгээд 20 хоногийн өмнө энэ ч нэг онгоцныхоо билетийг захиад дараа хямд байт юм байна. Тэгээд тэгж захиалаад тэгээд ингээд ирсэн маргаашнаас Сөүл хотыг ингээ гэр бүлээрээ үзнэ. Тэмцрээс одоо Солонгост байдаг. Одоо эрхэм таа хүмүүс маань ингэж тэгж яваарай гэд мэдээллийг бас өгөөрэй гэж та бүдээсээ хүсэж байна. Тэрүүгээр гараа бичдэг үү? Түгээгээр. За. Тийм бодолтой явж байна да. Өөр юу ч авахгүй те. За тэгээд энэний дор нөгөө нэг тэнэгүүд нь орж ирж бичих нь бас тодорхой. Тэгээд бид нар хэлэхэд бол одоо би мэдэхгүй. Ямар ч зөвхөн Солонгосын виз гарчаад байна, Шенгений виз гарчаад байна. За тэгээд банкнаас зээл авсан гарчаад байна. Намайг юм хийдгийг энэ бизнес хийдгийг банкнд нотолж байна. Энэ юунч нотолж байна. Виз өгөөд гарч байгаач нотолж байна. Тэгэхээр одоо өөр би юу гэж хэлэх вэ? Тэгээд тэнийг тороодууд нь бүтгээд доромжил чи манантай нэг хулгайшуудын үнэг дууцны төлөө ингээд зөвхөн хараалгуудаа яваад байгаа шүү дээ. За тэгээд Солонгос Сөүлд юу үзэж болохыг та бүхэн бас бичээрэй. Баярлалаа.